Засгийн газраас дэвшүүлсэн шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжүүлж буй томоохон төслийн нэг Зүүнбаян ханг чиглэлийн 226 км төмөр зам барих ажлын нээлт Дорногов аймгийн Мандах суманд энэ сарын 11-нд боллоо. Хүндлэн төмөр зам буюу 5-7 Зүүнбаян чиглэлийн замаас урагш салбарлан тавигдах ил замын эхлэл нь Өмнөгов аймгийн Цогццын сумаас зүүн тийш 303 км-т, Дорногов аймгийн Мандах сумаас зүүн урагш 80 км-т, Зүүнбаянгаас баруун зүгт 112 км-т байрлах бөгөөд хатан бологдох ханг хилийн боомт хүртэл хамгийн бага буюу 226 км-ийн алсад байрших юм а. Өөрөөр хэлбэл Зүүнбаянгаас урагш төмөр зам тавихад 260 орчим км зайтай бол энэхүү шин цэгээс илүү дут замыг туулах ажээ. Тиймээс Зүүнбаян ханг чиглэлийн хамгийн том өртөө энд сүндэрлэн босно. Төмөр замын бүтээн байгуулалтын нээлтэд ерөнхий сайд Оюу Эрдэнэ, сангийн сайд Жавхлан, зам тээвэр хөгжлийн сайд Халтар, улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан, Инх Төвшин болон бусад албаны хүмүүс оролцлоо. За маш энгийнээр тайлбарлахад манай уул уурхайн одоо гол экспорт бол Кашин сохот бомтарт 5-7 ойлгоо байдаг тийм ээ. За тэгэхээр энэ дээр бол төмөр замаар холбогдоагүй учраас асуудал үүсэж байгаа. За сая бид нар энэ хил холболтын цэгийг тохирсон. За тийм учраас одоо үүнийг бид нар төмөр замаар холбоно. Энийг энэ 7 сарда багтаагаад ер нь хийнэ. Тэгээд ачиж буулгах терминал бий болно. Өргөн нарийн цариг холбогдоно гэж ойлгож байна. Ханг бомтлын өнөөдрийн бомт бол Гашин сохот замын үүдийн голд байрлаж байгаа бомт гэсэн үг. За бидний хувьд бол зөвхөн одоо Баян Нуур аймагтай одоо холбогдож Баян Нуурт одоо холбогдлолтой байгаа гангийн компаниудтай холбогддог гэсэн үг. Одоо манай нүүрс болон одоо тесттэй холбоотой. Одоо бол бид нэр буут 262 км байгаа одоо буут хоттой буюу одоо гангийн гол үйлдвэрлэгчдийн нэг болохын хоттой бидний хувьд шууд холбогдож байгаагаараа энэ үл өөрөө одоо олон жилийн хувьд бас манай төр засаг төлөвлөж ирсэн ийм одоо стратегийн шин гарц гэж ер нь бол ойлгож болно. За товчхондоо шин сэргэлтийн одоо бодлогын гол зорилго маш энгийнээр тайлбарлавал Монгол улсын эдийн засгийн багтаамж 40-50 ихний төрөл байдаг гэж хэлдэг. Энийг бид нар 150-200 их 80 төрөлт аваачжиж л эдийн засгийн суурь тэлж бид нар нийгмийн одоо босад томоохон зорилтуудаа хийж чадна. Тийм учраас одоо 40-ийн бетоныг 200-ийн боош болгоё гэж би хэлээд байгаа юм тэр. А энэ нь өөрөө шин сэргэлтийн бодлогын одоо гол зүйл юм. Энэ дээр манай иргэн бүхэн, аж ахуй нэгж бүхэн хамтдаа байж аж бид нар өмнөө тулгунтсан асуудлуудыг шийдвэрлэж чадсанаар бараа бүтээгдэхүүний эрэлт нэмэгдэнэ. Ингэж л бид нар бомбын боомыг тайлна. Яг тэгэхээр бидний хувьд бол далайд гарцгүй ус, газар зүйн байрлалын хувьд. Тийм учраас аль болох бид нар хоёр хөрштэйгээ бараа бүтээгдэхүүнийхээ эргэлтийг хуцсах хэрэгтэй. За ханг бандлын бомбт ашиглалтанд орсноор 20 орчим сая тооноор ерөөхдөө одоо нэмэгдэн за 60 орчим хуваар нэмэгдэнэ гэж байгаа. За 80 орчим гэж гаргаж байгаа. Гэхдээ бид нар хамгийн багаар нь авч байгаа. За энэхүү бүтээн байгуулалт бол төрөөс мөнгө гарахгүйгээр төр хувийн хвшлийн түншлэлээр хийгдэж байгаа. Үндсэндээ Зүүнбаянгийн одоо төмөр зам энэ сард багтаад ашиглалтанд орно. А Зүүнбаян хангтай одоо хоорондоо холбогдно гэсэн үг шүү дээ. Ханг мандалтай Зүүнбаян гэдэг маань хэвтэй төгслийн төмөр зам холбогдно. За ингэснээр яг үгээр ханг мандалаар зөвхөн Гашин сохот замын үүд биш энэ хоёрын ачааллыг багсгаж чинь гэсэн үг. Тийм учраас бид нарын хувьд одоо ойдлогоон гүний урхаа ашиглалтанд ороод агуулмж ихсээд замун одоо 5-7 нүүрс болон бусад одоо энэ хавд байгаа одоо 10 гаруй ордууд байгаа. Эдгээр бүгдээрээ үн цэнтэй болох гэдэг агуулгаараа бол ханг мандлын төмөр зам бол одоо ханг мандалтай холбогдно гэдэг энэхүү одоо бомтын зүйлэл одоо эдийн засгийн хувь туйлын чухал ач холбогдолтой юм одоо стратегийн одоо том асуудал юм. Бид нар энэ 200 орчим км замыг 6 сарын дотор хийх одоо ийм томоохон зорилтыг дэвшүүлж за засгийн газар бүх талаараа дэмжин за хувийн хвшлүүд үндсэндээ км-ийг хувааж аваад орж байгаа зэрэг. За хэрвээ бид нар энийг 6 сарын дотор хийж чадвал Монгол улс 200 гаруй одоо км төмөр замыг нэг цагийн дотор барьж чаддаг гэдэг ийм одоо том одоо мессежийг бид нар олон улсад өгнө. За энэ үл өөрөө цаашдаа бид бүх төмөр замуудаа Монгол өөрөө бий дааж шийдэх боломжтой юм байна гэдгийг харуулна. А нэг өөрлөл Монгол бизнесийг Монгол дуулуур хаалбарлах, Монголд хөрөнгө оруулалт хийх нь өөрөө эдийн засгийн хувьд маш их тийм ач холбогдолтой болж хувирах гэдэг олон агуулгаараа өнөөдрийн ханг мандлын энэхүү одоо бүтээн байгуулалт эхэлж байгаа өдрүүл бас Монгол улсын ачаа тээвэр болон эдийн засгийн түүхэнд бол бас тэмдэглэгдэн үлдэх нэг тийм томоохон хуудас болно гэдэг нь миний хувьд эргэлзэхгүй байна. Шинээр баригдах төмөр замыг хоёр өртөө 6 зөрлөгтэй өргөн царигтай байхаар төлөвлөсөн бөгөөд тус аймгийн Мандах, Хөвсгөл, Хатан Булаг зэрэг сумын нутгаар дамжиж ханг хилийн бомт хүрнэ. Тиймээс эдгээр сумын хөгжил дэвшил төмөр замын бүтээн байгуулалт онцгой үүрэг гүйцэтгэн хэмээн албаныхан мэдээлв.
Төмөр замын бүтээн байгуулалтын ажил зэвсэг түвшний жанжин штаб, Улаанбаатар төмөр зам, Монголын төмөр зам зэрэг 100 гаруй байгууллага аж ахуйнч хамтран ажиллаж 1300 гаруй ажлын байр шинээр бий болох гэжээ. Төслийн нийт санхүүжилт 400 сая ам доллар орчим байх бөгөөд Mongolian Transline, Mongolian Trans Logistic компани нэгдэл өөрийн хөрөнгөөр санхүүжүүлнэ. Ингэхдээ төмөр замыг 20 жил ашиглаад төрж шилжүүлэхээр концессийн гэрээ байгуулжээ.